Тэгээ дүүгээ оруулах ингээ бодож исэн. Тэгсэн чинь энэ унтчихээс ах. Тэгэхээр би бодож исэн нэр хамтлаг оролцож явах штеп гэдэг. Дүүгээс хөөй хоёлаа хамтдаа оръё гэсэн чинь тэгэл тайна ингээ тэгэл бид тээр ярилцаа. Хамтдаа ямар амархан юм бэ? Ингээс тэгэл та ариуна хоёлаа хөөй. Тэгэл та чийдсэн. Наки хоёлаа тоойхо. Тэгэл та. Тэгэл та. Наки унтчихсэн үгүй юу сая? Унтчих дүгэн чит яун өмөр чит өмөр чит я. Хэмэн чит хэмэн чит я. Унтчих дүгэн чит яун өмөр чит өмөр чит я. Хэмэн чит хэмэн чит я. Яа, таарч хаан ингээд нуугдчихсан хоёр эрдэнэсвээ. Унтчихсэн гэсэн үг. Унтчихсэн юм уу? Зүрхэн жагаа. Ивэнтлэгч жимсний амттай цай бисти.